Өглөөний мен төрлийн үзэгчтэй ингээд Zukart 2 өглөө болгон 5 минут өөрсдөө гэсэн тасгалаар уулзах болно. За бидний насад дагаад хийгээд ах юм бол өдөрт бүхэн өдрийн ханш хүчийг бас 5 хаах болно. Ингээд өнөөдрийн тасгалыг эхлэх бол. За өнөөдрийн 5 хүн бидсэн тасгал болохоор за өглөөний squat буюу 5 хүн сайн мэддэг squat төрлийн тасгалыг заах болно. За тасгалынхаа эхлээс өмнө Zukart 2 талаатай тасгалыг та хамтдаа хийцгээе. За хамгийн эхний тасгал болохоор өнөөс баг зэрэг хэмжээтэй заавал гараа гашаан аваад өдөөний асуулт хийцгээе. Зүгээр. За гараа гашаан 1 2 3 За энэ бол мэдээж хэрэг та бүхний өглөө унтахад ачаасан бий гэж бодлоо. Сэргээ 3 4 5 6 7 8 За дараагийн бугын үеэр хоног үеэр гагшин гагшин за хоёр сайн хийж өгөхтэй за гагшин 1 2 3 4 за мөрний үе эсвэл 1 2 3 4 5 6 за гагшин 1 2 3 4 5 6 за гараа гагшин даваад 1 2 3 4 за гагшин 1 2 3 4 за нэг өөрчлөн дээр гараа тэгээрэй 1 2 3 4 за гагшин 1 2 3 4 за гараа өөрчлөн дээр аваад 1 2 3 4 за ингээд өнөөдрийн тасгалын маань бэлтгэл байдал хэдэн боллоо. Икснэр бүхэн бие сэргээд дасгалтаа хийхэд бол хангалттай байлгээ заасан тийм ээ. За өнөөдрийн тасгалын гол онцлог нь өрнөөс өөр хүчтэй заавал гараа ухшаасаа авч хэрэгтэй. Бай 1 2 3 4 за энэ чигээрээ барьснараа хойноо хөлөө авах хэрэгтэй. Бай 1 2 3 4 5 6 ерөөсөө өндийхгүй буруу хатолттой. За энэ чигээр ахаа барья. 1 2 3 4 за сайн байна. За энэ гиснэр бол squat бүхний буюу бидний суурь бичиг дорч байгаа. За баг зэрэг амрыг. За одоо даа тэгээ. Бай 1 2 3 4 5 6 7 8 За энэ чимээрээ барья. 1 2 3 4 За сайн байна. За энэ хүү дасгалыг хийснээр та бүхэн бүтэн өдрийн турш хөдөлгөөнийг бас мэдэх болно. За дараагийн дасгалтаа орцгоо дараагийн дасгал руу нэвтэж ярив. За хөлний булчингийн дасгал орсон учраас хамтлагийн дасгалыг хийх ёстой. За үүний тулд мөрнөөс хэмжээтэй за аваад бүх зүүн өнгөсөө сунгалтын дасгал хийцгээ. Бай 1 2 3 4 За гараа шин дава. За хаа 1 2 4 4 За энэ хүү дасгал нь бол буйны артын чөлөөсийг бол сунгаж өгдөг сайн дасгал байна. За 1 2 4 4 За гараа шин давла. За нөгөө төш нь 1 2 4 4 За одоо сүүлийн удаа хийх юм байна. Бура 1 2 4 4 За энэ хүү дасгалыг та бүхэн хийснээр бүхэн өдрийнхөө ач хүчийг авахаас гадна цэргийн суваа байдлыг бас үнэнс авах боломжтой юм аа. Ингээд дараагийн дасгал хүртэл төр баяртай.